Сайн байх гэж байгаа юм. Ороо. Тэгэхэд үүнээс ганцхан ном. Юу хайнчлээ юу? Алекс. Юу хайны төлөө эмхтэн харс өгсөн. Мөнгө яах вэ? Асуулт авч. Мөрөгдсөн тийм. Мөрөгдсөн үү? За одоо тааш яв. Мөнгө төлөв яах вэ? Мөнгө төлөв авчиж өгсөн юм. Биднээс олонний төлөө явж байгаа учраас таны нөгөө авчирсан мөнгө чинь хас үгүй гэхэд хэрэглэв. Би нэг хийж байгаа шүү дээ. Хоёулаа үнэгүй өгчих юм өөрөндөө. Бурхны өрөндөө харах юм бол зүгээр. Тийм болохоор яг сайхан хариуцлагатай хандив өргөл. Аваас. Нэг л байлаа. Мөрөг өссөн. Мөрөг авах. Бодно шүү дээ. Энэ чинь хариуцлага. Заавал мөрөгчөөд авна шүү. За заавал биш ээ. Өсөлтөд авна шүү тийш. Энийг тэгвэл одоо яаж авах вэ? Би сайн мэдэхгүй болсон. Яг бодлоод авчихгүй. Аа ямар үнэтэй байлээ? Чи 33. А энэ Энэ бол хамт ирэх үү? Тэр дангаар 15 тонн байгаа. Энэ тооны бичиг нь юу юу? Хамт уу тийм. Тэгэхээр бүх хүмүүс Зүгээр. Энэ шиг яс аваад байгаа. Орцоолоод ирэх юм. Тэгээд очоо сайхан. Сүүлдээ болоод сайхан санаа сайхан хоол ундаа хийж идээд охиноо сайхан төвтгөлөө өргөөд тэгээ сайхан гэр орондоо сайхан хүлээж аваарай заа юу. Манай энэ Дахи бол одоо тэр амар жамлуу найршихгүй. Одоо бухаж нэг бүтээгээд ганц хоёр жил болоод ерөнхийдөө жамлуу найрчдаг байхгүй юу? Данараас бол 96 онд 2002 он 6 жил байсан. Одоо жаа хүч муудчихад байна. Манай гот дахин алдатай байнга байж идэх хүчтэй. Одоо нэг хас үтэн гэж огс болно. Дөрвөн ойрын нөхөр тийм. Дээшээ төлөвчд найдах байна нэ. Ирч өнөө шиг. Хөл битгий найд өөрөө өөртөө гаргах. 30 гаргах. Тэр цагаар дагуулад ирээ. Энэ дайхи бохоо гэж аваагүй ч гэсэн дайхи болсноор залбираад байж байгаа. Болно шүү дээ. Болно. Заавал одоо. Хаалгүй. Явандаа тэгээд мөнгө гайгүй болохоор ирээд авчихгүй юу? Заавал одоо ингээ авах. Эндээ дайгтай өөрөө сэтгэлтэй болоод залбираад явж байгаа. Залбираад явж болно. Энэ. 35 наад 99 70. Заавал.